За баярлаа. Энэ монголчууд бол өөр хүүхдүүдийнхээ төлөө өөрийнхөө өөр хүүхдүүдийн төлөө гэж байгаа зүйл шүү. Тэр мэдээж асуудал өөрийнхөө өөр хүүхдүүдийн төлөө бүхлөөр харам гэж байлгүй яах вэ? Хамгийн гол нь энэ улс үндэснийхээ маргааш ирээдүйн болсон өөр хүүхдүүдийнхээ төлөө гэдэг бол ийм халуун сэтгэлтэй арга юм шүү. Тэрний одоо тодорхой илэрхийлэл бол энэ оны заг дээр хүүхдийн төлөө фондыг сэргийн байгуулах энэ санаачлагыг дэмжиж ямар одоо олон хүмсүүд аж ахуй нэгж байгууллагууд сайхан санаачлаг гаргав. Тэрийг одоо бүх монголчууд харсан, баярлсан, бахархсан. Эрдэнэт одоо соёлын яамны төрийн нарийн бичгийн дарга Гуада Битэр хүртэл тайзан дээр хоёлаа дуулаад үзэж байгаа юм. Ингээд одоо хүн болгон өөр өөрснөхөрөө ирвэхтэй үхэхээр зүтгээд энэ сайхан санаачлагыг бол гаргасан тодорхой одоо хөрөнгө мөнгө төвлөрсөн. Тийм учраас энэ санг байгуулахыг бол дэмжиж байгаа. Хамгийн гол нь энэ сангийн хөрөнгөөр одоо улс өөрөө тэр томоохон бүтээн байгуулалт хийх үүргийг одоо энэ сангаар хийх гэж байгаа юм шиг ингэж одоо хүчгүйдэж болохгүй шүү. Харин одоо улсын төсвийн хөрөнгө оруулалтаар хийгдэх тэр том бүтээн байгуулалтын ийм ажлуудад одоо санал санаачлаг гаргадаг тэрэнд нь одоо санаачлагчаар оролцдог ийм хэлбэрээр явахгүй бол зөвхөн одоо санд төвлөрсөн юмараа хүүхдийн одоо бүтээн байгуулалтын ажлуудыг хийнэ гэдэг ингээд түлхэх юм бол улс өөрөө бодлогоороо хийх юмнаас нь одоо хөнгөлцсөн ийм ажил болно шүү. Энэ дээр их анхаарах хэрэгтэй. Тэгээд энэ санал дотор хэрэгжүүлэх ажлын дотор бол бид нар нэг минута үргэлжлүүлээд авчиж байгаа. Батман бүгэн Батэрднэг шүнт нэг минут нэмж өгье. За мэдээж одоо гадаад дотоодод тэмцээн уралдаанд орсон спортын урлагийн за юу мэдлэгийн ийм тэмцээн уралдаануудад оролцож байгаа хүүхдүүдэд хөвгөлн дэмжих энэ санал санаачлагыг дэмжилгүй яах вэ? Үүний зэрэгцээгээр суурьясны хэлмээр байна. Сөө буюу сургуулийн өмнөх боловсролоос нь сургуулийн давагангиас нь хилээд хүүхдүүдийг эрүүлч хэрэг болгох. Хүмүүнлэг одоо ясан суралцуулах хэрэгтэй. Ажилсаг хөдөлмөр чанар суралцуулах хэрэгтэй. Ийм одоо гурамсан тулгуурласан хөтөлбөрийг одоо улс орнд хэрэгжүүлъя гэдэг ингээд санал санаачлал гаргаад бид бол ажиллаж байна. Энийг дэмжиж үг суурьяас нь. Хэрвээ бид нар одоо цэцэрлэгээс нь одоо ерөнхий боловсролын сургуулиас нь энэ уламжилсан бодлого алдаагүй бол өнөөдөр одоо энэ шүүх хуулийн байгууллагыг тойрсон энэ их олон асуудлууд энэ улсын хурал улсын хурлын гишүүдийн нэр за одоо амжсангүй асуултаа дуусгасангүй. За ариун заяасад хариулъя. Найм 3 дугаар микрофоныг нээж өгье. 83. Батэрдэн гишүүний асуултанд хариулъя. Хилцүүлгийн явцад зөвхөн энэ хүүхдэд зориулсан бүтээн байгуулалтыг санхүүжилтээр дэмжих, за мөн төр дэлхийн соёл урлагийн болон спортын уралдаан тэмцээнд амжилт гаргасан хүүхдийг шагнаж урамшуулах гэдгээс гадна төлөвшүүлэх хөгжлийн бодлого одоо өмнөх гишүүдийн хэлсэн бодлогуудыг одоо хамтдаа хилцүүлгийн явцад оруулах боломжтой гэж үзэж байна. Баярлалаа. За одоо энх тавны Батамглан гишүүн